За, одоо бие сул тавьж байгаад алаа ичих уу. За, 20 жил бидний сэтгэл зүрхийг баярлсан нэгэн гайхалтай домог түүх, бидний хайрын түүх, бидний гайхалтай гэгээн дурсамжууд, бидний ирээдүйд сонсох тэр бүх хөг аялгауг нэмдэг ямар хамтлаг билээ? К Б Т. За, энэ удаа би бас энэ хамтлагийг 20 жилийн турш толгойлж авч явсан нэг эрхмийг ярихгүй бол болохгүй. Тэр бол мэдээж Болд. Болдоо бол үнэхээр толгойтой хүн. Болдоо их толгойтой хүн шүү. Их толгойтой хүн л ингэж 20 жил хамтлаг авч явна. Ямар ямар толгойтойг нь бүгдээрээ санацгаая. Энд чинь гурван толгойтой. Маа. Ингээ хоёр толгой. Маа. Гэдсэн дээр нь зургаан толгой. Маа. Ер нь бол 15 толгойтой атгаалжин хар мангас гэдэг шиг. Мангас биш ээ. Чи хоёр соёог нь хараагүй юм уу? Болдоо бол ерөөсөө гаргасан дуу, өмссөн хувцас нь ерөөсөө стил болж байдаг. Энэ 20 жилийн турш биднийг үнэхээр байлдан дагуулсан. Нэг хэсэг Болдоо үсээ хазан болгоод майк өмсөөд чамайг би явсны дараа. Тэр дууны утгыг ойлгодоггүй. Яг би явсан юм уу, чи явсан юм уу? Чамайг би явсны дараа. Би явсан юм уу, чи явсан юм уу? Тэгээ Болдоогийн дуунууд бол дандаа ингэж хүмүүсийг байлдан дагуулсан дуунууд байдаг. Та бүхэн санаж байгаа хамгийн сүүлд гарсан дууг нь Цамцаа тайлаад шид. За, бүгдээрээ зэг. Аа, хувцаа тайлаад шид. Аа, тэгсэн чинь яасан? Риогийн Олимп дээр манай хоёр дасгал жуулагч хувцаа тайлаад шидсэн. Тэгэхээр үнэхээр энэ хүн бол цаашдаа те олон хүмүүсийг яг зөв зөв рүү уриалсан гоё гоё дуу хийх байхаа гэж бодож байна. За, яг үүнтэй адилхан эдний хамтлагийн бас нэг эрхэм гишүүн болоод яахын аргагүй Эба. Эба бол энэ 20 жилийн хугацаанд та нарын тархи толгойг чи урлагаар цэнэглэж дандаа ингэж те тархийг чинь хооллож байсан бол одоо үлдсэн 20 жил холоодыг чинь хооллоно, нөгөө тариа чинь болсон шүү дээ. Дандаа тариа тарина. Тариаланчдын холбоо гэдэг тийм чи. Одоо ерөөсөө энэ бүх фэнүүдийнхаа гэдэстэй ажиллаа, тариа тариад алахыг ажил гэдэстэй холоодтой тулж ажиллана. Эба бол сүүлийн хэдэн жил ерөөсөө цомог гаргахгүй байгаа шүү дээ. Тэ сая Гана гаргасан, Мэдэ гаргасан, Болдоо гаргасан, Эба гаргаагүй. Эба энэ хугацаанд юу хийж ив? Хүүхэд хийжсэн. Монгол улсын алдарт аав. Эба ерөөсөө хүүхэд тарина, тариа тарина. Одоо Эбад ерөөсөө микрофон бариад өгөх юм бол тариаланчдын эрх ашигыг гэдэг ерөөсөө. Шууд за Эба дуулаарай гэх юм бол өөрөө дандаа иймэрхүү маягийн. Хэрвээ ноднин жил байсан бол ай сайхан бурмаа бурмаа сайнтай авалцсан шүү дээ. Талбай дээр жигсмаараа гэсэн одоо ингээ яг фэнүүдтэйгээ цуг жигсэж байгаа байхгүй. За, энэний хамтлагийн бас үнэхээр хүн өндөг шиг өөгүй гэж байдаг бол бас өндөг шиг шав шар хүн байна. Эдэн мэдээ юу? Аа. Мэдээ бол бас энэ хамтлагийн тэг хамгийн их үгийг ярьдаг хүн байсан байхгүй. Камертон дуулж дундуур нь мэдээ юм ярьж байна. Оо хайр бай тийм ээ хайр бас. Гэхдээ мэдээ яг энэ боломжоо алдсан л даа. Хэнд алдсан билээ? Гайси мега байна уу гэж вэ? Гайси мега шууд камертон завсарлангуут бизнесээ булааж аваад Unitel-ээ нийлээд байна уу ээж ээж хүн байна. Аа, мэдээ болохоор мэдээ тэр хооронд жоохон ажилгүй болсон. Гэхдээ мэдээ одоо буцаад G Mobile-тай нийлээд байна уу ааваа гэдэг дуу хийж байгаа. За, тэгээд эцэст нь мэдээж бид бүхний хайрт хөөрхөн Кунг Фу Панда шиг Гарфилд муур шиг хөвсгөр ган эрдэм. Аа. Камертоны Ганаа бол өнөөдөр хүртэл бүх фэнүүдийнхаа дунд те энэ хөвсгөр фэнүүддээ зориулаад хөвсгөр ч гэсэн хөнгөн шингэн сайхан амьдарч болдог юм аа гэдгийн үлгэр жишээ болсон бол яхаа аргагүй Ганаа билээ.